Бид хоёр үерхэж байгаа. Юу вэ? Мэдчихсэн юм уу? Хизээ хэлэх юм бол гэ хүлээгээд байсан чаа. Яс удажиж хэлтий. Яаж мэдсэн? Нууц. Ашгүй дээ. Та хоёр эцэст нэг юм үерхлээ шүү дээ. Баяр хүргэе. За. Би явлаа. Өө яаж хийж байгаа? Найз залуу руу. Юу вэ? Хоёулаа зэрэг найзалтай болсон юм. Хоёулаа зэрэг болцсон явах уу? Давхар болсон. Тэгээ хизээ ирэх юм. Олон улсын фестивалаас мөн хүрээд ирнэ. Тэг гинт инкер чаа. Аав ээж хоёр салцсан. Ээжийг жоохон өөр юм цатаар болохгүй л хэцүү байна. Битгий өвдөрөө даа. Аа. Угаасаа өвдөхгүй. Одооноос эхлээд та хоёргоо байж сураад бие даад сурах гэж байгаа болохоор санаа зовлтгүй. Тэгвэл хичээл амархаар араас ч очно. Битгий. Яагаад? Та хоёр намайг санаад өгүүлээд эндээ байж. За за би тэглээ үе да. Маргааш гаргаж өгье. Чамаар гаргуулахгүй. Отгоо гаргаж өгнө. Аа. Тийм тийм би гаргаж өгнө. За за яаж ч тэрэг. Ядаж ганцаараа идэг юм ямар вэ те. Хайр яг хаан байна би түүнийг олмоор байна. Хаа хүрэх гэвэл чамтай хамт аймаар байна. Хагцал үтсэн шархалсан зүрхний үг. Үе даачглаа миний сэтгэлийн гүн. Би чамайг өрөөсөө хаймаар байна. Чамайг би өрөөсөө хаймаар байна. Нарны туяан дор чи бидэн уучлахдаа хамтан гэж амлаагүй читгэл хасан бид хоёрын дунд.